안카라래 안카라래 쌤백스건우 곡두대 쌤백스건우 빡주다 ингээл ярьдаг бол гоё тийм ээ хөгтдөө. Авьяаслог багчууд нэвтрүүлэг маань эхэлж байна. Нэвтрүүлгийн ивент итгэгч Chocoboy брэнд. Нэвтрүүлгийн хамтран ажиллагч хүүхэд бүрийн хүслийн ертөнц Kidsland тогломын дэлгүүр. Авьяаслог багчууд нэвтрүүлгийн ивент итгэгч гүнжтэй үртэй эрүүл амттан гүт чигнэмэг. Нэвтрүүлгийн ивент итгэгч гурван төрлийн амттай өрмөн зүр Алиби Макс. Нэвтрүүлгийн ивент этгээч гурван төрлийн жимсний амттай гата жихэр Kiss Mint. Одоо бүгдээрээ дараагийн авиалын найзыгаа хүлээн авцгаая. Сайн уу надаа? Сайн. Чамайг хин гэдэг вэ? Төвөмгийн баян чамдас масарсан одоо цэцэрлэг зурдаг гахлахаа бэлгийн бандрагчийн баяр хүү байна. Ямар мундаг юм бэ? Ямар гоё танилцуулж байна маань. Таминтэй? Хаанаас ирсэн гинэ? Төв. Төв аймаг аа. Око баян чандам. Аа, баян чандам юм уу? За за за. Холоос өрөө ирсний хэд та маш их баярлаа. Найз маань ямар авьстай вэ? Дөө шүлэг өнсөг ертөнцийн гороо. Тэгээд тэгвэл дууг сонсго урлаа. За тий. За нэг дууг дуулъя. Номсон максж нутгкуусан хамгаалсан эд бам байгаан барж их гүр нэнэгтгсэн эзэн чингээ сайн минь ухаан дилэгүйч өчүүхэн би чинь орчин тантай уулзаж үзлээ тэнгэс даллай дайлж үзлээ тэмүүжин тантай тоглож үзлээ орроо залж нунж үзлээ анангийн усан чөмбөж үзлээ эсэн өрлөгтэй чин үг хайлслаа ерөөсөө би чин дэлгэрхүүлээ эсэн өрлөгтэй чин үг хайлслаа ерөөсөө би чин дэлгэрхүүлээ. Баярлалаа. Энэ дөг нь хэн зааж өгсөн бэ? Манай багш маань. Чи тэгвэл багштай бас гэр бүлийнхэндээ хандаад мэдчилгээ төвшүүлээч. Солонгостайгаа аав ээж эмээгүүд ах ихнэрчсэний найз багш нартай хайртай шүү. Та гөргөн байна найз минь. Ма нэвтрүүлэгт болохоор хинтэй гарсан бэ? Эмээтэй. Эмээтэй гарсан уу? За эмээгийн хүүхд юм бид те. За одоо гурав найз нь шүлгийн сонсоё. Харус самардаггүй, хаалгаалдад зогсдоггүй, хаачин галгалж тавьдаггүй, хайлхан Монгол ухаан, сав хоосон буцаадаггүй, санснаа билсэн тооцдаггүй, сар өдрийг товлдгоо, сарул Монгол ухаан, уурган дээгүүр алхдаггүй, усан дам гардаггүй, утас зангидж өгдөггүй, уужин Монгол ухаан, зөөхөн сүгөө дээжилдэг, зүүн сэвэн дитгдэг, зөө эргэж тойрдог, зөөлөн Монгол ухаан, наадан болвол уралдаг, нас ахиуж томоочдаг, нандан Монгол ухаан. Баярлалаа. Зам мундаг уншиж байна надаа. Тэнийхээ өнсгийг талахгүй. За тэгье. Өнсгийг таа. Өвсөн дунд өвгөн зүтгэр тэр юу вэ? Юу юм болов? Дахиад хэлтэн энэ за. Өвсөн дунд өвгөн зүтгэр тэр юу вэ? За ээжи. Төмөс юм болов? Бороо. Өндөг юм болов? Бороо. За бид гурав бод чиглээ юу юм нэ за? Аргал. Агаад юм уу? За, өөр энэ сугаа гаё. Бага. Хаалгараа. Урт шар хөөх уландаас тэ тэр үвэ. Сэт. Биш. А, шүүр. Биш. Эн. Зүг байна. Хэдэн сугаа гаё? Байхгүй. Түлтүг байгаа те манайд. Ертөнцийн гор. Ертөнцийн гор шүү дээ. Тэнгэр одоор баян, газар үнсээр би, далай усаар баян. Завртай тэнгэрийн хаяа улаа, жаргалтай атсны хатар улаа, залган дурсан сухай улаа. Яасан мундаг юм бэ?
Авьяаса хөтөлсөн найздаа маш их баярлалаа. Одоо хайр найзгаа бүгдээрээ тоглоомын болондоо урьж байна. Тоглоомын болондоо тавтай морил. За чамд амжилт хүсье. Азын хүрдийг эхлүүлж байна. За хурд баг эргэж байна. Тимонте Айсти. За найзаа сайн сонсоорой. Хатааны үр дэлийг юу гэж нэрлэдэг юм бол? Юу гэж нэрлэдэг юм бол найзуудаа та нарыг мэддэж байна уу? Хүүлийн найзаа. Анаг. Тийм ээ. Баяр хүргэе. Асуултандаа маш сайнруллаа. Тийм болохоор бэлэгтэй тоогоо шилжчихэе. За ингээд хоёулаа бэлэгтэй тоогоо эхлүүлцгээе. За тэрэгсэн дээр нэгээс 10 хүртэл таанад гарч ирж байна. Чинээ та дуртай хэнтэйгээ хилээж? Yes. Yes. За найз маань 9-ийг сонгож байна. Бүгдээрээ харцгаая. Хөөх, айди би Урмынцор. Баяр хүргэе найза. Мумбас манай хэвтрүүлгийн ивент чинь гарын бэлгийн найз тоо гэж байгаа шүү зэё. Ана. Эйса. Аястай гөрхөн найз маань азын хөрд бэлэгтэй байгаа маш амжилттай тусглаа. Найз маань аатай ашигтай, ээжтэй өнөрлөлтэй мундаг болоорой заа юу. За. За баяр та. Баяр та. Баяр та найз удаа.